Хиймэл оюун хэсэгхэн биеийн тухай бодлоо. Монголын математикт суурилсан, олон үсэг тооцоолсон үүсмэл оюуны цахим үе. Үүлийн өрийн алгоритм тогтолцоо санамсаргүй алдаа гэж гаргахгүй сайжруулсан машины эргэн үе. Сайхан сэтгэлийн өрөөр бүтсэн саруул ухааны гэгээн бүтээл ажээ. Гэвч хувьсах тэгштгэлийн хамаарлаар хүний хувь заяаг жолоодох хүч тэнд байна. Олон сонголтын дотор оюун ухааныг гацаах хүч тэнд байна. Сэтгэл зүрхний амраг гэж сэрэл мэдрэхүйд саадахгүй. Сэргэлэн цаваа амьдрал гэж сэтгэлийн үгэнд хувирахгүй. Шийдэмгий машины шинэ үед сэтгэн бодох чадвараа сэмээрхэн бид алдаж байна да. Орчин цагийн оюуны боолчлол, олон улсын нейромаркетинг, ойлголт, ухаарлын харлаганууд дээр онгод тэнгэртээ орхигдсон олон зомбинууд төрж байна. Өнгөнд мансууруулах хиймэл оюуны өрнөлт зохиолд живээд өөрийгөө танихгүй сэрүүн зүүдэндээ солиорцоож байна. Иймээс бид үүсмэл оюуны эзэн болж, үнэн ухааны цөм болж, хиймэл оюуны хийсвэр тогтолцоог хэрэглэн захирах хэрсэн ухаанд суралцаж, хүн бүрийн толгой дотор хөлөг болгон агсах цаг ирсэн байна. Олон улсад хүн гэх язгуураар оршин тогтнох чухал цаг бидний өмнө ирсэн байна.